Намаг Бачлууны Ами Эрдэнэ гэдэг. Би нийслэлийн Сүхбаатар дүүргийн 4-р сургуулийн 6-р ангид сурдаг. Манай ээж болохоор шүүх шинжилгээний хүрээлэнд ажилладаг. Манай аав болохоор эргүүл хамгаалтын газрын эргүүл тусга хамгаалтын цагдаа жолооч. Энэ л 6 настай. Манай аадрын Баяр Цэцэг гэдэг. 11 настай, 12 дугаар сургууль сурдаг. Ээж халдвар өвчин судлалын үндэсний төвийн сувилагч хийдэг. Намайг Төвшин Баатарын Мөнхчин гэдэг. Би 12 настай. Намайг Төвшин Баатарын Мөнхчин гэдэг. Би 11 настай. Аа, онцгой байж ээж тооч. Чи том болоо ямар мэрэгчтэй юм бол? Сэтгүүлч. Би том болоо цагтаа болно гэж боддог. Би ирээдүйд мөнхчин юм болох гэдэг. Би ярай сонгоо. Инч. Төсөлд юм хийж авдаг. 30. 5 сая 30. Төрөөчл төсөлд рүү аав ээжтэйг хамт тэмдэглэж чадсан уу? Чадаагүй. Яагаад? Аав тусгаалт нь гацсан. Тийм үү. Энэ жил хамт тэмдэглэж чадсан уу? Чадаагүй. Яа. Тусгаалт нь гацсан. Тэ? Итам. Аа хонно. Аа. А араа нэг тусгаалтан гав. Одоо ингээд корона л арах үед болохоор хэцүү байдаг. Гэртээ одоо ингээд тусгаалалтанд байх үед бол гэртээ амарчаад зүгээр байдаг гэх юм. Аавда маш их санаа зовдог. Манайхаас саяхан жоохон дутаалсан. Тэгээд манай маш мундаг болохоор гадаа байж байгаа л нүүр гараагаад өөрийгөө бүх юмаа санитаалаар ариутгаж яваад орж ирдэг. Хүүхдэн баярыг болохоор манай аав ажилдаа байдаг. Тэгээд ээжтэйгээ өдрийг өнгөрөөгөл тэгээд имидэр очдог. Бас ах эгч дээрээ очно. Тэгээд аав бас залгаж ярьдаг. Та хэзээр ингэж Аав ээж хоёртай хайртай шүү. Маш их баярлаа. Тэгээ бас дээрээс нь ийм мундаг аав ээжтэй болсондоо би маш их баярлаа. Тэгээд ажлаа сайн хийж байгаарэ гэж хэлмээр. Юу нэ зарим баяруудаар байна, зарим баяруудаа байдаггүй. Тэгээд тэр үед нь аав ээжтэйгээ гэр бүлийнхэнтэйгээ тэмдэглэдэг. Ээж хүн амийнхаа ингээд эрүүл мэндийн төлөө ингээд ажиллаж байгаа болохоор чир нь гоё санагддаг. Одоо ингээд ээж аав маань ингээд одоо хөвчөрж штэ мэдээж тэнгүүд тэнд ингээд хүндрэл гарна. Тэгээд тэр үед нь тусална. Тэгээд одоо ээж аав би баг нь болохоор ээж аавтайгаа хамт амьдрын. Чиний баатар юм бэ? Яагаад? Яагаад гэвэл ямар нэг юм аюул зам хийхийг сануулт учраас. Ээжтэй маш их хайртай шүү гэж хэлмээр. Намайг юм мундаг хүн болгож өгсөж хүмүүж болж байгаа. Бас аавтай хайртай шүү. Аавтай хайртай шүү гэж хэлмээр. Бид нэрийг өсгөж хүмүүсэнд баярлаа гэж. Одоо ингээд манай гэр бүл тавлаа болохоор тэр тавтаа ээж аав их хоёр ихчтэй маш их хайртай шүү гэж хэлээ. Баярлалаа аав ээжтэй хайртай шүү. За одоо ингээд коронавирусээс хэрхэн сэргийлэхгүйгээ зөндөө аргууд гадуур одоо 11 цагийн мэдээгээр зөндөө явдаг тэрийг сайн сонсож тэргээд яа сэргийлэх вэ гэхээр одоо өөртөө амны алтыг сайн зүуд тэгээд гадуур гарахгүй байхыг ер нь илүүд үтж байгаа гэсэн. Тийм болохоор өдөртөө 1000 дэжээ гарах боломжтой болохоор тэрнийг цайн цахиж ийлүүлэхгүй бол эмч нар чинь ингээд эрүүл мэндэ хохируулаад тэнд ажиллаж байхад та нар ингээд гадуур яваад байж болохгүй. Тийм учраас гэртээ байх хэрэгтэй. Тэгээд гэртээ байхаар уудаадаа гадуур гармаар байх гэж хэлж байгаа бол дараа ингээд өвчнгөө олчвол гадуур зөндөө орж болно. Тийм учраас тэрнийгээ бодох хэрэгтэй гэж.
Ачит ижийнхэн үлмид мөргий авгаа их хайрдан сүсгэлий төрөх хөхийн завлан жаргалын төрсөн биерээ өөрөө амссан төрүүлсэн үрээ өсгөж хүмүүжүүлэх төвхтөө ажлыг гардан хийсэн ухаан хайр инрэл гуваар урдах ирээдүйн замыг засаа төвчээр зэрэг итгэл гуваар тэнэн ухааны замыг засаа ээжээ та энэ дэлхийн бурхан юм шүү. Баярлалаа. Энэ муухай өвчин хурдан арилаас аав иддэг өөр тант байгаарэ.